За, дэндвийн тэр өштаг гүшин асуудал санаа. За, баярлалаа. Зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Нэг асуулт байна. Энтэй холбоотой, шууд биш холбоотой асуулт байна. Хими хортой болон аюултай бодисуудын ер нь бол аюултай бодисын хадгалалт, хамгаалалт Монголд байгаа нөхцөл байдал бол их хүнд байгаа л да. Маш хүнд байгаа. Тэгэхээр энэ асуудлаар бол бид одоо шууд холбоотой л асуулт асууш. Энэ асуудалтай холбогдуулаад тэгэхээр чи энд байгаа бодисынхаа нөхцөл байдлаар тохилуулаад орж ирж байгаа бодисн дээр яах вэ гэдэг асуудал байгаа маа. Тэгэхээр эндийг энийг мэдчихж бид энэ хими хортой болон аюултай бодисуудыг оруулж ирэх энэ дээр хяналт тавих асуудал яригдана л да. Тэгэхээр энтэй шууд биш холбоотой мөртлөөсөө бас холбоотой. Хими хортой аюултай бодисын одоо бид хадгалах за түүнийг бол боловс дахин боловсруулах тийм асуудлууд олон жил яригадаад одоо хүртэл хийгдэхгүй байгаа. Энэ нөгөө нэг Улаанбаатар хотын утаатай гэдэгтэй адилхан бид одоо энэ хорт бодисныхоо юм уу энэ аюултай бодисуудын одоо хадгалт хамгаалалт нь энэ анхаарад тэрнийг дахин боловсруулах үйлдвэр нь тэр барихгүй бол энэ ерөөсөө өөрөө дараагийн нэг том аюул болох гээд байгаа байхгүй юу да. Тийм учраас энийг яг энэ асуудлыг ярьж байгаа үед гарцаагүй ярих хэрэгтэй асуудал да. Тэгэхээр энэ дээр одоо олон жилийн өмнөөс бид хими хортой болон аюултай бодисуудыг хоргуужуулах, үйлдвэржүүлэх ийм асуудал их олон жил ярьсан. Тэгээ энэ бол миний мэдж байгаагаар бол Улаанбаатар хотод газар болдоггүй. За Төв аймагт нэг газар олон нэгэд засгийн газар шийдвэр гаргасан чинь Төв аймгийн одоо нутгийн иргэдийн хурлын зөвшөөрдгөө иймэрхүү байдал байгаа байхгүй. Тэгэхээр бид яг оруулж ирэх асуудлыг шийдчихдэг юм байна. А энэ оруулж ирж байгаа бодисуудыг чинь цаашдаа юу яах вэ гэдэг асуудал бол биднээсээ яг бас нэг аюултай болсон асуудал байхгүй. Тэгэхээр би бол энд асуудал дээр холбогдуулаад ер нь бол энэ хими болон хортой аюултай бодисууд за тэгээд хадгалт за энэ ширнийг холбоотой асуулт улсын тэмдэгтийн хурамчийн тухай хууль хэлж байгаа шүү дээ. Гэхдээ холбогдуулаад биш яг л энэ хуультай л алуудвалж. За за цэрен бутасаад асуулт нар. За тэрвч тав гүшин асуултанд зориулъя. Таны хэлж байгаа үнэн одоо аюултай хог хаягдлыг хадгалах боловсруулах одоо цэг байгуулахын тулд хууль эрх зүйд газаргүй болол одоо сүүлийн одоо 3-4 жил бий лав одоо хөдөлж чинь бичгээ уулсан хариу гэдэг. Гол асуудал нь нутгийн өөрөө өдөр төсний эрх мэдлийн хүрээнд аюултай хог хаягдлын цэгийн газрыг аймаг орон нутгийн одоо иргэдийн хурал баталдаг. Тэгэхээр манад дээр ийм юм байхгүй гэдгээс болоод одоо замын үдэд хураагдсан хугацаанд дууссан одоо хийх хэмжээ нь бас хими бодис байгаад байдаг. Ийм хүндрэл бий болчоод засгийн газраас сая бас тэмдэглэл гаргаж орон нутгийн иргэний төлөөлөгчдийн хурал засаг дарга нарт одоо албан даалгавар явуулсан байгаа. Тухайн аймагт аюултай хог хаягдлын цэгийг одоо яаралтай тодорхойлж засгийн газарт мэдэгдээ гэсэн юм байгаа. За мөн одоо цэвэрлэг агуулгын холбоотойгоор тэр аюултай хог хаягдал дээр ямар ч байсан барилгын агуулт юм оруулж ирээд тусгай хэрэгцээнд бас нэг газар авсан нэг юм ажлууд бас хийгдэж байна. Гол нь нутгийн өөрөө төрөсний эрх мэдлийн хэм үрээнд одоо шууд энэ цэг дээр аюултай хог хаягдал боловсруулах одоо газар байгуул үйлдвэр байгуулна гэж шууд газар шийдэх боломжгүй учраас ийм хуулийн хайчинд орчихдог. Яг үндэ бол орон нутгийн өдөрлөгүүд иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан маань нутг орноо бохирдуулахгүй гэж санаагаар илүү их бохирдуулаад байгаа юм. Уг нь бол энэ 12 сар төсөв хилцгүүр бүх аймаг иргэдийн хурал дээр аюултай хог хаягдлын газраа бидэн шийдээд өгчих юм бол яам олон улсын төсөл хөтөлбөртэй хамтраад бас энэ асуудлыг шийддэг техник технологийн ажлуудыг эхлүүлэх боломж байгаа гэдэг хэлээ. За дандык дөр Эрдэнэ төшөө асуултсан. Цэрмэс цаадаа